За, Монгол улсын шинэ ардчилсан 1992 онд батлагдсан үндсэн хууль батлагдсанаас хойш анх удаа Монгол улсын ерөнхий сайдад итгэл үзүүлэх асуудал ард түмний төлөөллийн байгууллагаар хэлэлцэгдэж байна. За, энэтэй холбоотойгоор Монгол улсын шинэ үндсэн хуулийн энэ заалт хэрхэн зөв цаашид амилж хэрэгжих вэ гэдэг бодлогын хүрээнд хэдэн асуудал хөндөж асууя. За, нэгдүгээрт бодлогын тодорхой асуудлаар ерөнхий сайдад итгэл үзүүлэх асуудал үндсэн хуульд тусгагдсан. За, ерөнхий сайд маань засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр 14 мега төсөл, баялагын сан, эрчим хүчний реформ зэрэг Монгол улсын парламентаас үндсэндээ 90-ээс дээш хувийн дэмжлэгтэй парламент судалтай 5 нам тавуулаа дэмжсээр ч байгаа ийм асуудлаар бодлогын дэмжлэг хүсээд байгаа нь ямар учиртай юм бэ? Аль нам ямар гишүүн танаас дэвшүүлсэн энэ бодлогыг дэмжихгүй саад болоод байгаа юм бэ? Нэг дэх асуулт. Хоёр дахь асуулт. Монгол улсын ерөнхий сайдаас ирүүлсэн албан бичигт ард түмний төлөөллийн төв байгууллагаар шийдвэрлүүлье гэсэн байгаа юм. Монгол улсын үндсэн хуульд ийм байгууллага байхгүй байна. Үндсэн хуульд улсын их хурл нь төрийн эрх барих дээд байгууллага мөн гэсэн байна. Өөрөөр хэлбэл үндсэн хуульд байхгүй байгууллагаар буюу ард түмний төлөөллийн төв байгууллага гэж ямар байгууллагыг хэлээд байгаа юм бэ? 3. Монгол улсын үндсэн хуульд хамтарсан засгийн газар гэдэг ойлголт байхгүй байна. Монгол улсын засгийн газар гэдэг ойлголт байна. Түүнчлэн Чимэд багшийн хэлсэнчлэн эвслийн засгийн газар гэдэг ойлголт ч үндсэн хуульд байхгүй. Зөвхөн сонгуулийн өмнө эвсэлж байгуулах болох тухай үндсэн хуульд байдаг. Хамтарч засгийн газраа байгуулах асуудал болвол улс төрийн хүрээнд ярианы хэллэг байгаа. Энэ ярианы хэллэгийг улсын их хурлын тогтоолоор баталж болох уу гэдэг дээр хуралдаан даргалагчаас асуух гэж байгаа. Өөрөөр хэлбэл бид улсын их хурлын гишүүд санал гаргаад ерөнхий сайдын заасан энэ үндэслэл заасан асуудлууд дээр өөрчлөх ийм санал гаргах үндсэн хуулийн боломж байна уу гэсэн ийм асуултыг бас асуухад хүргээд байгаа. За, Оюун сайд хариулъя. За. Улс төрийн саад үүсэж байгаа учраас энэ одоо бодлого хэрэгжих боломжгүй болж байна. Тийм учраас парламент минь үүн дээр өөрийнхөөрөө шийдээрэй л гэдэг ийм шийдэл. Энэ бол аль ч одоо парламентын тасгалтай улсад байдаг л юм шиг. Сонгодог парламент гэдэг үг байхгүй. Бид нар сонгодог парламент гэж яриад л байгаа. Ард түмний элчийн хувьд парламент ард түмний нэрийн өмнөөс ажиллах ёстой төлөөллийн төв байгууллага мөн миний бодлоор. А би түрүүчийн бас нөгөө нэг ярьж байсан зүйлээ бас үргэлжлүүлээд ярьчих зүйтэй байх. За, улс төрийн асуудлууд үүссэн. Бодитой. За, энэ дээр ардчилсан намтай холбоотой асуудал, за хүн амтай холбоотой асуудал, томилгоо тойрсон асуудал гээд нэлээдгүй одоо ийм том асуудлууд манай бүлгийн хурал дээр бол болсон юм аа. За, тэр асуудлуудад бас илэн далангүй л би хариулсан. Хамтарсан засгийн газрын давуу болон сул талын тухай. За, сул талынх нь нэг нь бол үнэн. Үнэхээр одоо эвслийн за эсвэл хамтарсан гэдэг нэр томьёо байхгүй. За, ийм шаардлагыг тавьсан. Олонх болчоод над чинь хяналт тэнцэл алдагдаад байна. За, тийм учраас одоо энэ улс төрийн шийдвэрээ гаргахгүй бол болохгүй байна гэдэг ийм одоо асуудлыг ярьсан. Миний байр суурь ямар байсан бэ гэхээр энийг. Бага хурал шийдсэн, бага хурал дээр очиод ярих нь зүйтэй, зөвхөн бүлгийн түвшинд ярьж хагалж бол болохгүй маа гэдэг л ийм байр суурийг хөндсөн. Тэгэхээр энэ өөрөө бодлогонд саад учирч байгаа хүчин зүйл мөн л дөө. Цаашд одоо хамтрахгүйгээр жишээлбэл ийм том том төслүүд явна гэдэгт бол би бас эргэлзэж байгаа. Парламентын мэтгэлцээн бол маш сонирхолтой болно. Тэр бол зөв зүйл. Гэхдээ өнөөдөр бид нар цаг хугацаа, олон улсын геополитик гээд маш их олон зүйлийг л дэнслэх ёстой. Өнөөдөр гаргах шийдвэрийн үр дагаврыг би ерөнхий сайдын хувьд бүтэн харж чадахгүй байна. Нэг өөрөлдөл одоо ингээд дангаараа засаглаад одоо явж байгаа бид нар хөгжлийн боломжуудаа бүтэн дайчилж одоогийн байгаа хурдтай адилхан асуудлуудаа шийдэж чадахгүйгүй. Эдийн засаг төвөгтэй байгаа. Тариф мариф гэдэг. Тийм учраас энэ мөрийн хөтөлбөрөө хэрэгжүүлэхэд одоо хамтарсан засгийн газар тарах хэмжээний ийм асуудал үүсэж байгаа нь өөрөө чи бодлогын асуудал мөн биз дээ. Биш юм уу? Тийм л учраас би парламентод хандж байгаа. Надад энэ ажлыг өгөх, үлдэх тэр бол 1080 дахь асуудал байна. Гагцхүү зөв шийдэл яаж гаргах вэ? Яаж Монгол улсын явж байгаа өнөөдрийн бас ингээд одоо шийдвэрлэгдэж байгаа энэ асуудлууд илүү улс төрийн хувьд одоо зөвшилцлийн замаар шийдэгдээд цаашаагаа үргэлжлэх вэ гэдэг дээр л би ерөнхий сайдын хувьд санаа зовж байгаа, улсын ерөнхий сайдын хувьд. Бид зөндөөл 1.5 жилийн настай зөндөөл одоо бид нар төслийг тал талаас нь ярьж байгаа гацааж үзсэн. Бид сурцтай энэ дээр. Одоо харин бид нар арай өөр замаар явахыг л одоо эрмэлзэж, шүүмжлэлтэй ч гэсэн хамтраад л одоо өнөөдөр хүртэл ингэ явж байгаа. Тийм учраас цаашдаа ч их олон ийм одоо хамтрах янз бүрийн л асуудлууд яригдах байх. Би энэ нээлттэй үлдээсэй гэж бодож байгаа. Тийм ч учраас би За надаас бас асуулт асууж байгаа шиг байна. За энэ Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд 102 дугаар зүйл дээр ерөнхий сайдад тодорхой асуудлаар итгэл хүлээлгэх эсэх асуудлыг хэлэлцсэн гэж. За ирсэн тогтоолын төсөл бол Монгол улсын ерөнхий сайдад итгэл хүлээлгэх тухай гэсэн тогтоолны нэртэй байгаа. За эцэст нь бол Монгол улсын ерөнхий сайд Эл Оюун Эрдэнэт итгэл хүлээлгэхээр тогтцгоо гэсэн ийм үгсэгтэй байгаа. А ер нь бол агуулгын биш редакцийн засварыг бол хийж болно. Жишээ нь энд бол одоо хурдтай хөгжлийн төлөөх зориг эдэр гээд томоор бичсэн ч байх юм уу ингээд бас тодорхой редакцийн өөрчлөлтийг бол хийх боломж болсон бид нарт бас байгаа. За тодруулах уу? Энхбаяр гишүүн тодруулъя. За тэгэхээр бүх юм үндсэн хуулийн хүрээнд яваасай гэдэг утгаар асуугаад байгаа шүү. Ерөнхий сайдын албан бичигт сонгодог парламентын тогтолцоог төгөлдршүүлэх хүрээнд дэмжлэг хүсэж байна гэж. Сонгодог парламент гэдэг бол үндсэн хуулийн ёсыг хэлж байгаа юм. Манай ардчилсан үндсэн хууль бол сонгодог парламентын угаасаа загварыг сонгосон. Энэ бол хяналттай, оролцоотой, хариуцлагатай парламентын тухай ярьж байгаа юм. Монгол Улсын ерөнхий сайд үндсэн хуулиас гадуур парламентын 94% нэгдэл бүхий хамтралыг бий болгосноороо үндсэн хууль дахь ард түмний хяналтыг байхгүй болгосон. Харилцан тэнцвэрийг байхгүй болгосон. Мөн хариуцлагыг байхгүй болгосон. Өөрөөр хэлбэл хяналтгүй, тэнцвэргүй, хариуцлагагүй парламентыг өөрөө бий болгосон. За Оюун-Эрдэнэ сайд хариулъя. Тийм энэ одоо стандарт бус засгийн газар байгууллаа, хяналт тэнцэл алдагдлаа гээд. Би энэ шүүмжлэлийг бол маш эрүүл хүлээж авч байгаа. Эрүүл хүлээж авч байгаа. Тийм ч учраас би энэ асуудал дээр одоо бас юм дэмжлэг авахгүй улс төрийн нөхцөл байдал үүсэж байгааг ойлгож байгаа. Би улсын ерөнхий сайдын хувьд хамтраад аж ахуйн асуудлуудаа шийдэх нь энэ цаг үеийн Монгол улсад илүү хэрэгтэй л гэж үзсэн. Үүнээсээ болоод би одоо бас улс төрийн ийм том блоктой нүүр тулж байгаа. Маш сайн ухамсарлаж байгаа. Аль аль нь давуу болон сул талтай л ийм зүйл. Тийм учраас би үүн дээр санал нэг байна. За, хоёрдугаарт өнөөдөр төрийн байгуулалтын байнгын хорон дээр ярьж байгаа юм чинь зарим нэг тогтоол дээр редакцийн засвар хийх. Энэ дээр манай Энхбаяр гишүүн өөрөө ороод ингээ явах бол бүрэн боломжтой.